Монцам агентлаг мэдээлж байна. Иргэд үзэгчид театрыг зорион очиж урлаг соёлын үйлчлэг авдаг байсан бол энэ удаад театр үзэгчид рүүгээ очлоо. Тодорхойлбол театрын үйл ажиллагаа уран бүтээлчид, уран бүтээлээ ард иргэд үзэгчидтэй амьдрч буй багийнх нь нутаг дэвсгэрт очиж хүргэх найрсаг баруурт театр өдрлөг инхүү эхлэж байна. Тус өдрлөг нь баруурт сумын бүх багийн нутаг дэвсгэрт хуваарийн дагуу явагдана. Театр үзэгчдэд зорион очиж буй явдал нь инхүү анхны тохиолдол болж байна. За хэдийгээр Жаахан шарга театрын уран бүтээлчид хөдөө сумдаар бригадаар явж уран бүтээлээ танилцуулдагч яг баруурт сумын бүх багийн нутагт очиж иж бүрэн тайз, тоног төхөөрөмжтэйгээр бүрэн хэмжээний тоглолт тавьж байсан удаагүй. Театрын үе үеийн шилдэг үзүүлбэрүүд энэхүү нэг цагийн тоглолтод багтсан байна. За өдөрлөгийн үеэр үзэгчдийн санал хүсэлтийг авч цаашид хэрхэн ажиллах, үзэгч олон хэрэгцээ шаардлагад нийцсэн ямар уран бүтээл хийх ёстой вэ гэх мэдээллийг энэ үеэр олж авахыг зорьжээ. Жаахан шарга театрын үе үед хийгдсэн шилдэг уран бүтээлүүдийг бас одоо яг одоо хойморт нь ирж одоо ингэж үзүүлэе гэдэг зорилго маань одоо мэдээж одоо театрыг үзэгчтэй байлгах, үзэгчдээс санал асуулга юмнуудыг авж байгаа. Цаашид юу дээр анхаарах хэрэгтэй юм байна. Үзэгчд маань ямар уран бүтээлийг одоо театрын уран бүтээлчдээс хүсэж байна. Энэ гэх зүйлүүдийг одоо бас судалгаагаараа авж байгаагаараа одоо онцлогтой юм үйл явдал болж байна. Ер нь одоо 2018 онд Сүхбаатарын Жаахан шарга театрын уран бүтээлчид хичнээн одоо төрлийн уран бүтээлийг иргэдийн хүртэл олгосон байдаг юм байна. Өнгөрсөн 18 онд яг засаг даргатай байгуулсан үр дүнгийн гэрээнийхээ төлөвлөгөөт ажлуудаа бол мэдээж одоо хийсэн байдаг. За дээрэс нь төлөвлөгдөөгүй одоо уран бүтээлүүд бол одоо жишээ нь орж ирдэг. Жишээ нь энэ жилийн хувьд ихэд одоо бид түүхт галах голын одоо 80 жилийн болох чинь шүү дээ. Үүнтэй холбогдуулаад Чойжлын чимдуан одоо маш нууц гэдэг одоо жүжигийг одоо бид нар бэлтэж байна. Тэгэхээр одоо улсын баяр наадмаараа энэ жүжигийнхаа нээлтийг хийж одоо бүр цаашлаад одоо Сүхбаатар аймгийнхаа одоо хил орчмын хилийн одоо цэстаа Батруудад одоо энэ уран бүтээлээ бас одоо хөргий өгсөн юм бодолтой байж байгаа. Алх голын 80 жил барьж байгаа бас нэг том бүтээл энэ бол. Жаахан шарга театрын уран бүтээлчид 2018 онд төлөвлөсөн бүх ажил арга хэмжээгээ 100% хэрэгжүүлжээ. За найрсаг баруурт театр өдрлөгийг Жаахан шарга театр баруурт сумын засаг даргын тамгын газар хамтран хийж байгаа бол за тус сумын багуудаа сонгогдсон аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн урлагийн төлөөлөгчд ивент итгэжээ. Нээлтийн өдрлөг баруурт сумын 2-3 дугаар багт эхэлсэн юм. За ер нь багийн иргэд оршин буй нутаг дэвсгэртээ төрийн бүх төрлийн мэдээлэл үйлчлэгийг авах сонирхолтой байдаг гэдгийг хэлж байна. Найрсаг баруурт театр өдрлөг энэ жил бас онцлог жил болж байна. Урд жилүүд нь бас найрсаг баруурт өдрлөгүүд маань болохоор засаг даргын мөрөг хөтөлбөрт хэрэгжүүлэх үүднээс жил болгон иргэд рүү чиглэсэн олон чиглэлийн үйл ажиллагаанууд явуулдаг байсан. Энэ жил болохоор соёл урлагийн арга хэмжээгээр өнөө энэ жил болж өргөжлөж байгаагаар бас онцлогтой жил болж байна. Иргэд ер нь бас нэлээд хамрагдсан баг шиг байна. Ер нь иргэд яг ингээд өөрсдөө багийнхаа нутаг дэвсгэртээр ер нь төрийн үйлчлэгийг авах дуртай байдаг. Дуртай байдгүй яг уу. Би ч одоо нэг 4-5 хоногт багийнхаа бүх айлуудаар орж урилга хөргүүлээд одоо энэ өнөөдрийн арга хэмжээнд өрсөн. Өнөөдөр манай ойролцоогоор бол нэг 300-аад хүн ирж оролцож байна. Зөвхөн 2 дугаар байсагт бол 300 гаруй хүн ирж оролцож байна. 2-3 дугаар багт эхэлсэн өдрлөгийн нээлттэй арга хэмжээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн төлөөлөгч Батцуур оролцсон. Цаашид өөрийн сонгогдсон 2 дугаар тойрогт хийгдэх хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудыг танилцуулж энэ ажилд багийн ард иргэд гар сэтгэл нэгдэн дэмжин ажиллахыг хүсэж байлаа. За тус багт энэ онд авто замын хучилт, гэрэлтүүлэг, гудамж талбай зэкслэг зэрэг дөрвтэй ажлууд хийгдэж эхэлх юм байна.